Монгол Улсын их хурлын дарга Зандаа хүүгийн их болоод өнөөдөр Улсын их хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Баяр Цогт тогтоолд өөрчлөлт оруулах тухай Улсын их хурлын тогтоолын төслийг өргөн барьлаа. Улсын их хурлын тогтоолоор 2011 оноос эхлэн ноос боловсруулах үндэсний үйлдвэрт хонь тэмээний ноос тушаасан малчтад урамшуулал олгож эхэлсэн. Урамшуулал олгох явцад үүссэн нөхцөл байдлаас үүдэн 2012 оноос 1-р зэргийн гэсэн тодтголыг хассан байна. Энэ нь түүхийн эдийн чанар, үйлдвэрийн орц, бүтээгдэхүүний тоох хэмжээнд сөргөөр нөлөөлж байгаа талаар үйлдвэрүүд болон мэргэжлийн холбоодоос санал хүсэлт ирүүлдэг байна. Тиймээс 2014 оноос эхлэн ноосны чанараас хамаарсан ялгууртай урамшууллыг олгох замаар нарийн ноосд хоньны үйлдвэр ухсааны тоо толгойг нэмэгдүүлэх, үйлдвэрийн эцсийн бүтээгдэхүүний чанарыг сайжруулах, экспортыг нэмэгдүүлэх зорилгоор энэ тогтоолын төслийг боловсруулжээ. Энэхүү тогтоолын төсөл батлагдсанаар малчид тухайн чиглэлийн ашиг шимийн малыг үржүүлэх, ноосны гарцыг нэмэгдүүлэх, чанарыг сайжруулах хөшүүрэг болохоос гадна түүхийн эдийн бэлтгэн нийлүүлэх анхны шатны тогтолцоо боловсронгүй болно хэмээн төлөвлөжээ.